Чамаас гоё машинтай байлаа. Шалдан баянд минь. Юу гэнэ? Зүгээр байгаа хүн битгий доромжлоод байгаараа. Чамаас ганган хувцалдаг байлаа. Загварын мэдрэмжгүй бацаа минь. За ах хүү. Ууж идснээ аштайхан шингэн шүү. Чи надаас нэг үг сонсоодох. Жох уус гэхдээ зүгээр шүү дээ. Өө хэрэггүй. Надад эд хөрөнгө эрүүл мэнд гээд бүх л зүйл байна. Чи битгий дэмээрээ л та. Би өөрөө машина барь явж чад. Та тэгэд бүр юу ч хуулсан юм аха? Жижигсэн ингээд цуг сумаараа байл наадхаа угад машина барьж болно шүү дээ. Ханьдаа гоё баял та бро. Өө хэрэггүй. Согтуур болгондоо эргэлзсэн үедээ машин барьж таны замаар яваад яах вэ? Эртхэн ухаан орох минь. Баярлалаа ахаа. Нэр ахын дүү дажгүй машин ирүүл авах уу? Чамд хямдхан өгнө. Ууж идсэн бол ухаанаа гээхгүй амьдарч сураач. Маргааш манай компанид ирж ажилд орзаа юу ахын дөө. За ахаа. Ахаа гэж авч ин. Ямар хурдан ухаарад миний ах болчихваа. Баянд чинь. Барьж явсан шилтэйг надад өгчихгүй. Энийг хэрэглэжээ жолоо барих гэж байдаг. Би ч дүүрдсэн тэнэг юм да. Йой. За тоглож хэлж утсан юм аа. Бурхан. Чи манайха хайрг уусах юм аа нэрээ.